сайн мэдээг бусдад хуваалцах талаар сурахыг хүсдэг үү? Хэрвээ та энэ талаар бодож жоогвол эсвэл та өмнө нь сайн мэдээг хуваалцаж үзээд амжилтгүй болсон бол өнөөдөр танд дахин нэг суралцах боломж байна. Тэгвэл яаж үнийг хийх вэ? Гэхдээ яг үнэндээ энэ нь 1 2 3 гэдэг шиг тийм ч амархан зүйл биш юм. Тэгэхээр бидэнд сайн мэдээг бусдад хуваалцахад тань туслах дөрвөн тэмдэгт дөрвөн зарчим байна. Энэ бол The Four! Яг үнэ! Зүрх. Зүрх нь бурхны хайрыг дүрсэлж байна. Энэ бол бусдад хуваалцах хэрэгтэй хүчтэй мөн гайхамшигтай сайхан зүйл юм. Бидний бүтээгч бурхан биднийг ямар ч нөхцөл байдлыгээр байгаагаар мэн хайрладаг гэдгийг тэдэнд хэлж өгөх нь чухал. Маань биднийг алдаа гаргасан ч хайрласаар байдаг бол бурхан биднийг үүнээс ч илүү хайрлах нь гарцаагүй гэдгийг жишээ болгон яриарэ. Тэгээд цааш нь эдгээр библийн ишлэлийг зүр сэтгэлээсээ хуваалцаарэ. Хуваагдал. Хуваах тэмдэг нь бурхан ба хүний хоорондох тасарсан харилцааг дүрсэлдэг. Дээд талын цэг нь бурхныг, харин доод талын цэг нь хүнийг дүрсэлнэ. Харин дунд талын зураас бол гим нүглээсээ болж хүн бурхнаас тусгаарлагдсан гэдгийг илэрхийлж байгаа юм. Хүн анхнаасаа бурхантай харилцаатай байхаар бүтээгдсэн ч зөрүүдлэн бардамнаж бурхны эсрэг зүйл хийх болсон нь гим нүгэл гэдгийг сонсогч нарт ойлгуулах нь чухал. Тэгээд цааш нь ярилцахдаа эдгээр ишлэлийг Библиэс хуваалцаж хүн ба бурхны хооронд ойртохын аргагүй зай байгаа гэдгийг тодтогоорой. Загалмай. Загалмай бол дэлхийн түүхэндх хамгийн өвдөлттэй ичгүүртэй яз шитгэл байжээ. Бурхан биднийг хайрлсандаа цорын ганц хүүгээ бидэнд илгээж, бидний үүрх ёстой байсан гмийн төлөөсөө төлж загалмай дээр шийтгүүлсэн гэдгийг хуваалцсан чухал. Түүгээр зогсохгүй тэр үхлээс амилснаар бидэнд итгэл найдварыг өгсөн гэдгийг тодтог. Тэгээ цааш нь ярилцахдаа эдгээр ишлэлийг Библиэс хуваалцаж өгөөрэй. Асуулт. Төгсгөлийн энэ тэмдэгт нь бид бүгдийн хийх хэрэгтэй хамгийн чухал сонголтыг дүрсэлж байна. Энэ хэсгийг танилцуулж явахдаа та өөрөө Есүс Христийг хэрхэн амьдралдаа урьж хүлээж авснаа санаарай. Тэгээд ээлтгээр, өөртөө итгэлтэйгээр цааш хуваалцаж сонголтыг тухайн хүнд нь үлдээгээрэй. Ингээнээр залбирахад Есүс Христ амьдралд нь орж ирнэ гэдгийг ойлгуулж хэрхэн залбирахыг зааж өгөөрэй. Тэгээд цааш нь ярилцахдаа эдгээр библийн ишлүүдийг хуваалцаарай. Ингээд та дөрвөн тэмдэгтээр дөрвөн зарчмыг бусдад хэрхэн хуваалцах талаар мэддэг боллоо. Есүс Христийг мэдхгүй байгаа хүмүүсийн төлөө эдгээр зүрх сэтгэлээсээ хуваалц сурахыг би танд уриалж байна. Энэ бүгдийг зөвхөн мэдлэг болгоо зогсохгүй, чин сэтгэлээсээ хэрэгжүүлдэг болох нь илүү чухал. Сайн мэдээг хуваалцах боломжийн төлөө тогтмол залбир. Хэрв таны гэр бүл, найз нөхөд, эргэн тойрныхан чинь Есүс Христийг үнэхээр таньж мэдээсэй гэж та хүсч байгаа бол тэдэнд сайн мэдээг хуваалцах боломжийн төлөө Бурханаас асуугаарай. Талархалтай мөн мэдрэмжтэй бай. Нэгэнт та боломжийн төлөө залбирч байгаа бол Бурхан тань руу хүмүүсийг явуулах үед мэдрэмжтэй мөн талархалтай байгаарай. Бусдад хуваалцахдаа ухаалаг байна. Таны өрнүүлж буй яриа бүр сайн мэдээний чухал хэсэг юм. Яриагаа ойлгомжтой байлгахын тулд юуг хуваалцах болон хуваалцахгүй байх хэрэгтэйг сайтар төлөвлөөрэй. Бүх боломжуудыг ашигла. Сайн мэдээ хуваалцах боломж гарч ирэх үед мэдрэмжтэй байж, санаачлагтайгаар боломжоо сайнаар ашиглаарай. Харилцан яриагаа хайраар дүүрэн байлгах. Бид сайн мэдээг яриагүй үед ч бидний үйлдэл, хандлага сайн мэдээг харуулж яадаг гэдгийг анхаарах хэрэгтэй.
Буувч зүгээрээ. Вебсайтаа зочлоорой. Тэмдэгтүүдэд зурж сураарай. Тэгээд хамгийн чухал нь үүнийг хэрэгжүүлээд бусдад дамжуулаарай. Ингээд та дөрвөн зарчмыг яаж хуваалцахыг өнөөдөр сурлаа. Тиймээс өнөөдрөөс эхлээд ариун сүнсний хүчээр Есүс Христийн талаар бусдад ингэнээр ярьж, үр дүнг нь Бурхан даахаа The Fury-г ашиглан сайн мэдээ хуваалцаарай.